боловсрол сүвд виз глобал үдирдэгчсэн үзүүлж байна. Өнөөдөр Монгол залуучууд маань дэлхийн төвшөнд өрсөлдөх цаг нь болсон. Харин энэ боломжийг, энэ боловсролыг глобал өдөрдөгч 2015 нэвтрүүлэг тэнд олгож байгаа юм. Ингээд оролцогчтойгоо танилцгаая. Нэвтрүүлгийн ерөнхий бэлтгэгч хамгийн өргөн 3G сүлжээ SkyTel Group. Шилжилтийн мэтэр Sixt автомашины түрээс. The Blue Sky. Үндэсний үйлдвэрлэгч Best Buden. Наваг баярсай хавхтай дөр чанц гэдэг. Би Монгол Түркийн хамтын сургуулийн 12А ингэж сурдаг. Одоо 18 настай. Тэгээд ер нь сонирхол юу вэ? Загвар юмсээр аяга сонирхолтой. Загвар юмсыг яагаад сонирхох гэсэн бэ? Би нэг 3 өлөө 4 жилийн өмнө нэг Victoria's Secret-ийн нэг залуучууд эмэгтэйчүүдийг харсан та. Тэгээд тайзан дээр яаж бие зүв авч явах уу? Нүрэндээ хэрхэн арчлахад явах уу гэвэл үнээр гой гой залууч үе тэдний шиг болохыг хүссэн. 3-4 жилийн өмнө болохоор хэд хэдэн тоттдаг байсан. Одоо жишээлбэл наахан байсан юм уу? Яг өндөр болсон цагт яг загвар мөснө гэж бодсон. Тэгээд хүсэлтээ хүрсэндээ их. Би нэг агентлагт орохоос өмнө одоо өөртөө нэг л итгэлгүй тайзантай гарч чадахгүй, юм камерууд сарч чадахгүй их асуудлуудаа толгорж исэн. Энэ бүгдийг давж гарснараа юм энэ Азийн модель агентлагт явснараа би өөртөө их өөрчлөлт хийсэн юм уу да? Өөрийнхөө нэг 2-3 авиасыг нээсэн юм уу да гэж боддог. Тэрнээс өөр гадна гэвэл би ном уншихын сацуу бас сайн хөө сайн их оролцдог. Би болохоор нэг Linkin Park-ийн Fan Club Mongolia гэдэг клубтэй. Тэр клубээрээ дамжуулаад би маш их сайн сайн хийдэг. Жишээлбэл мод тарих үйл ажиллагаа байгаа, асамжийн газрын хүмүүс тусдаг байгаа. Ер нь зөндөө зөндөө газар тусдаг хүмүүс. Юунаас ч битээ гараад орч байгаа. Чи бол юунаас жаахгүй, чи бол энэ дэлхийд ир чи зүгээр нэг ингийн хүн болох гэж ирээгүй. Чи энэ дэлхийд ямар нэг юм өөрчлөх гэж ирсэн. Бүх юм чиний нэрний утганд байдэ. Яагаад нэрний утганы үг лэр очрын далаа гэсэн утгатай. Далаа шиг их тийм зориг бүтээг зоригтай би энэ дэлхийд ир зүгээр нэг ирээгүй. Тэгм учраас чи чадна л гэж шин дүр дүрх нүүр царай болж чадмаха гэж бас дорч анцангаа үтсэн байгаа. Тэгээр нь бол яг одоо манай суралцагчдын нэгээр сурж байгаа модулуудын нэг. Тэгээд боловсрол сувг телевизээс глобал үдирдэгч сантай хамтраад ийм бас сайхан төсөл хэрэгжүүлж байгаа юм байна. Тэгээд энэ төсөл бас дорч маань бас мөн шилдэг оролцогч байж чадмаха гэдэгт багшийн зүгээс сэтгэлтэй. Тэгээд дорч одоо амжилт хүсье. Сайн байна уу намайг холсон цэцэг авахтай сэлэн гэдэг. Би 2011 онд хотгоны мэрэг сургуулийн амьдлын багш орчуулагч ангид төгссөн. Гам хотын гэрч жаргал хийдэг. 17 настай үеийн сургуулийн 12 дугаар ангид сурдаг. Нөгөө дөлгөн жаргал хийдэг. Хишиг хэд төгөлний бүрэн дан сургуулийн 12 дугаар ангид суралцдаг байгаа. Глобал удирдахч 2015 нэвтрүүлэг бол залуучуудад хүүхдүүдэд маш их боломжийг олгож байгаа гэж бодож байгаа. Тэгээд сурчлагын үзэл ерөнхийд наддаж гэсэн тийм бас суралцах хүсэл эрмэлзэл байгаа учраас боломж байгаах гэж итгээд энэ нэвтрүүлэгт орохыг хүртэл хүссэн. 50 улсын нэг Чонхаа дааш байд ингээд үйлдвэрлэлийн менежмент гэсэн чиглэлийг сонгосон байгаа. Яагаад энэ мэргэжлийг сонгосон юм бэ гэхээр одоо манай Монгол улсын худалдаа эрхлэгчид 8 эрхлэгчид маань одоо бүх бараагаа хятадаас оруулж татдаг байгаа. Энэ байдлыг одоо цааш үргэлжлүүлэхгүй тулд Монголдо үйлдвэрлэл гэсэн зүйл чиглэлийг хөгжүүлэхийн тулд ингээд 50 улсад суралцаар шийдсэн байна. Дагийн орлож байгаа хүмүүс бүгдээ миний үеийнхэн хүмүүс байна. Бүгдээрээ их чадлтай байна. Гэхдээ тэр хүмүүсээс ялгарах онцлог гэх юм бол олон сая авьяастай. Тэгээд ер нь хилний гавлаараа ол илүү гарахаар мэдээж залуу хүмүүс Монгол улс их орныхоо ирээдүйд маш их хувь нэмэр оруулах ёстой хүмүүс учраас бас өөрсдөө ихтэй чадварлаг байгаад өөрийнхөө хүснээр ажиллаа мэрэгчлэрээ хүснээ зорилгоон төлөө ажиллаж явах бол улс их орнд хүмүүс бол чадна гэж бодож байна. За ер нь бол болчих байхаа чадчих байхаа гэсэн тийм бодолтой байгаа хэрэг. Аль болох сандрахгүй гэчээгээ амжилттай оролцсон да. Би бол өөрийнхөө өрсөлдөгч нэ гэж боддог. Тэгээ өөрийнхөө давуулалгаа илүү гаргаад суулталаа илүү их дараад бус хүмүүстээс илүү их хичээгээд гарах юм бол бус хүмүүстээс илүү авах гэж. Өрсөлдөгч гэдэг бол яг ясэр л миний найз. Өрсөлдөгчдөр бол бүх өрсөлдөгч би баярлаа гэж хэлээ. Ягаад гэвэл тэд нар намайг өдөр тутмын намайг улам чангаруулж хүчрэг болгож өгдөг.
За аюуны үн та бүхэнд энэ reality show-нд өөрийгөө сорж цаг зааваа зорцуулж өөрийнхөө ирээдүйн төлөө бас тэмцэж байгаа энэ сайхан хүсэл мөрөөдөө чинь дэмжиж та бүхэнд амжилт хүсье. Тэгээд өөрсдөө товч танилцуулно. Би юу нэл ямар ч бэлтгэлгүй орсон. Яг тэгэл энэ зүгээр намаа шалгахч байгаа. Би бэлдээд орох юм бол угсаа хинжил бэлдээд орно шүү, тийм ээ сте. Ер нь мөрөөдлө би хүний бие дээр авч үзэл дээ. Тэгвэл мөрөөдөл гэдэг бол хүний биений нэг ис юм. Аа тэгэд олон тийм ис бүрдчихэж хүний зориг биелдэг. Тийм учраас бол мөрөөдлүүд нийлж хагаад эд үсгдэг гэсэн үг. Тэр эднэл хор хүний зориг. Зоригын биесийг хүний амжилт нүрд. Тэр хүний амжилт нь болохоор тэр хүний одоо мөрөөдөл хүний амьдрал юм. Ер нь бол сайн шүүгчсэн нэрийн нүдээр харахад бол ямар ч сайн бишээсэн гэж бодож. Сайн байцгаана уу? Та бүхэндээ өглөө бүхэн өдрийн сайнтай залгаж өдөр бүхэн хүний сайнтай очирч байгааг хүсэрэё. За байна. My name is Silang. I'm 26 years old and my profession is English translator and teacher. Зүрхээ яг нэг яг өгөөгөө мэдээгүй байж байгаа. Яг өглөө нь мэдээд өдөр нь ирээд шалгалтанд ороод ямар ч бэлтгэлгүй байсан. Тэгээд яг ороод тээш бол баг тээшнийхаа багарлаа. Мэйгэр чонгун жоо одоо юу нэг кайши юу нэг кайши тамын доо юу чангуу зиги да чонгун на даалу. Дача хао гоуи да пинвэй гоуи да лаоши дача сяо хао. 我的名字叫孙楠，我是育才中文中学12年级一班的学生。我的爱好呢，就是喜欢读书。 写作，然后有时候喜欢写诗。然后我的未来规划就是我高中毕业以后到台湾去留学，做出在台湾学好好的学习，来到蒙古，有做有用的人，对我自己的国家做出贡献。 So 5 years after you graduate from abroad, where do you see yourself in 5 years? I see myself in 5 years after being a very good lawyer and best lawyer in the world. I seen 5 years after I studied in Japan, her international relation and her profession. 5 years later, I will work in Mongolia. I wish to study international communication. Okay, 苏楠你好，你的中文我觉得讲得很棒。那你之前在台湾是什么时候去过台湾？我就是那个没有去过台湾，就是那个去过北京，然后那个北京的武汉大学。武汉大学，对，就是那个科技。那你念中文念了多久？就是学差不多10年了。10年呢？对。哦，很久。然后呢，我那个考过HSK6级，已经考过了。 得过2本120分，然后现在呢，我就是12月的考试，要参加12月的考试，然后增加我的那个满分，要3等满分。那您是为什么会想去台湾念书？因为我对机器很感兴趣，然后我毕业后在蒙古里开一个公司。 Өнөөдрийн үнэлт маргаашийн амжилт хамгийн өргөн 3G сүлжээтэй Skytel Group. Нэвтрүүлгийн ерөнхий бэлтгэгч хамгийн өргөн 3G сүлжээ Skytel Group. Боловсрол сөүлгийн виз глобал үдирдэгч сан үзүүлж байна. Сэмэн ах намайг аз жаргал гэдэг. Би одоо 20 настай, МС-ийн бизнесийн сургуулийн 2 дугаар курс.
Аа Чингүн жоо гэдэг. 21 настай. Монголын боловсролыг сурч байгаа. Намайг Нэмдавагийн Солон гэдэг. Сэнлизэ бүрэн дүнд сургуулийн 12-ын байнгын судалцдаг. Цогцоохны Нарангоо гэдэг. Би одоо энэ жил 17 настай. Тэгээ их шиг дүнд сургуулдаг байгаа. Энэ удаагийн шоу болохоор анх удаагийнх. Өмнө нь ерөөсөө ийм хүн зүйлүүд авч байгаагүй. Тэгээ их таатал чинь. Бас сэтгэл хангалуун байна. Яагаад тэгэхээр өөрийгөө мэдэж авч байгаа. Хэрвээ би энэ тэмцээн чилдэг аргатай орох юм бол 51 Чаушин буюу Ангах Экспоол ороо за хүний хэмжээр сурахыг хүсэж байгаа. Багасаа би ганцаараа өссөн. Тийм болохоор би илүү хүүхдэд тайртай юм болоо гэж өөрийгөө боддог. Манай гэрээ орд нэг цэцэрлэг байдаг байхгүй. Тэнтэй бүгдэр нэг цаг тэгээд багшилдаг. А энэ жил би төвтэй алсан. Тэнт 3 шүгч байгаа гэсэн. Шүгч нарт би өөрийнхөө давуу талд болно хийхээ хүсдэг зүйл боёо. Яг одоо нийгэм тоолгомтж байгаа асуудлын талаар илүү голцоо ярих гэж бодож байгаа. Термио гэх юм бол боловсролын талаар би өөрөө бол бодож байгаа. Тэн дээр судалгаа ирсэн болохоор илүү дата болох уу гэж бодож байна. Ирээдүйн мөрөөдөл зэрлэх гэх юм бол эх орныхоо улсынхаа яригдгийг ганц чалтгаан хүнийг эрүүл байлгах юмсан илүү бүтэн амьдралыг одоо нэг ч гэсэн айл бүрхтүүдэд бэлтгэсэн гэсэн чин ирэмэлцэлгүй одоо хүсэл мөрөөдөлтэй. Жохон хүмүүс юм сурчаад над зэргүй зэрэг багшаа би юм сурсан шүү дээ гэдгийг нь бол одоо би эн хүүхдэд ийм заагаад өгцөн юм шүү дээ. Тийм бахархас бэлгэрдэг. Маш хол өрсөлдөж байна. Эхний надаас дүү байл танд 10 жил. Би өөрөөсөө зарим жоохон ичсэн дээ. Гэхдээ бидрээс илүү хүмүүс байж болно. Энэ бидрийг доош оруулах харин ч илүү дэвшлүүлэх шалтгаан болдог. Би өөрийгөө аюул сарах дуртай. Тэгээд энэ дуулгаас намайг нэг сарах шалтгаан болгож өгсөн. Өөрийгөө бас нэг уур өнцөх талаас нь сарахд нэг тасж байгаа гэх үү дээ.你们好，今天非常欢迎你们来参加这个节目。那是不是可以首先用中文来简单介绍一下你们自己的一些家庭里面的状况啊，还有兄弟姐妹啊，还有一些喜欢的嗜好，就是可以麻烦从您先开始。是。别喊不给头人听清楚。哦，你们我老很别喊在那喷的，那他那我听得听得别听得。三百层咯，那我请问那个是多少层？啊，别，红色二级领导是。Сайн дурын ажил хийсэн. Тэгээд тэр сайн дурын ажиллараа дамжуулаад би өөрийнхөө ирээдүйд ямар мэрэгчлээ, ер нь ямар хүн болж Монголд юу хийх вэ гэдгээ яг ойлгож авсан байхгүй юу. Тэгээд Монгол оронд болохоор зөндөө олон асуудалтай хүмүүс бас байдаг. Тэгээд тэр дотроос нэг хоол ундгүй, гэр оронгүй хүмүүс байгаа. Тэгээд тэдгээр хүмүүст төлөө би 50-аас суралцаж боловсрал эзэмшээд Монголд ирээд ажиллаад тэг мөнгө олоод тэр мөнгө олсон мөнгөөрөө байгууллага байгуулна. Сайн ороо. Тэндээ жоохон сандарлаа. Гэтэ яг шүүхчтэй өөрөө илэрхийлээд гэсэн тун тайшраад сандарл нь багассан. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхний өмнө ирээдүйн эрдэнэт хүний амиг аврах их эмч солонгоо зогсож байна. Би эхнийхээ шатанд их монгол хэлээрээ өөрийнхөө нас хүсэг бус харан өнөрт одоо хүсэл мөрөөдөл зорилгоохан талаар танилцуулъя. Баг байхад надад нэг зорилт өгдөг гэсэн зорилго. Тэр нь юу вэ гэх юм бол гадаадын ихтэй сургуульд эмч гэдэг мэрэгчлэр бусад улс орнуудын шилдэг оюутан залуустай мөр зэрэгсэн алхаж монгол залуучууд оюутан хүүхэд багчууд ерөн ямар авхаалттай чадвартай вэ гэдгийг харуулахыг их хүсдэг байсан. Өгөр миний мөрөөдөл юу вэ гэхийг эмч гэхийг та бүхэн мэдсэн бах. Яагаад заавал эмч гэдэг мэргэжлийг сонгосон бэ гэж бодож магадгүй. Баг байхдаа би хамгийн тийм чухал дотны хүний алдчихсан өвчнөө улмаас тэгээ тэр үед амар хэцүү байсан учраас тэр үеэс эхлэн эмч болоод нэг ч гэсэн хүүхдийг аав ээжтэй эмээ өвөөтэй нэг ч гэсэн гэр бүлийг бүрэн бүтэн байлах юмсан гэж үдийг хүртэл энэ дотроо ерөөсөө мартлгүй боддог болсон. Ер нь л би ингэж бодож байна. Өөрийнхөө гол санаагаа гаргаж чадсан. Ган уу намайг аз жаргал гэдэг. За. Би 10 жилээс эхлээд сайн дурын ажил маш их оролцдог байсан. Тэгээд оюутан болсон ч гэсэн энэ ажлаа үргэлжлүүлсээр байгаа. Тэгээд одоогор би бизнесийн сургуулийнхаа энтерпренер хөтөлбөрийг явдаг. Энэ юу гэх юм бол тэр хүний бизнес сэтгэлгээ, бүтээлч сэтгэлгээг ер нь гаргаж өгөх зорилготой клуб байгаа. Боловсрал сайн байхамаа л тэр хүний ирээдүйн гэрэл гээгээтэй цаашдаа тэр
улсынхаа хөгжүүлэлт хувийн нэмрээ оруулахад маш их нөлөөлнө. Тэгээд боловсрол дундаа баг боловсролоос эхэлнэ. Хэрвээ тэр хүний баг боловсрол нь сайн байх юм бол дунд ахлах сайн болж өгнө. Тэгээд дунд ахлах боловсрол нь сайн болж байгаа бол ихдээ сургалт нь асуудалгүй болно. Тэгээд тэр хүн чинь багасаа сайн бие даагаа сурцсан бүтээлцлэгээ бие болгоцсон учраас ихдээ сургалтаа тэр хүн өөрийн гэсэн бизнесийн эхлэлтэг ч юм уу тэр улс орондоо ямар нэгэн зүйл бүтээгээд эхэлсэн байх болно. Би бол яг үннийг хэлээд бол вирус бэлдээг орсон байхгүй юу? Тэгэл яг юу өглөө ирээд ч гэсэн тэг юу ярих вэ гэж дотор бодсон ч гэсэн вирус толгож юу ч авч байгаагүй. Тэгэл яг шүгшний үн гараал тэгэл. За Семено намайг цогцайхны Наранго гэдэг. Миний ирээдүйн зорилго гэвэл би хүүхдүүдэд туслахыг хүсдэг. Хүүхэд гэдэг бол угаасаа амьдралын одоо энэ урт хугацаанд, энэ урт замд бидний хөтлөх хөгжил рүү төвшүүлэх хүсэлтэй байдаг. Тийм болохоор би Монгол улсынхаа төлөө, би ирээдүйнхаа хүүхдүүд, ирээдүйн хүүхдүүдийн төлөө би энэ бүх зүйлийг хийхээр шийдсэн. Одооноос эхлээд би энэ бүх зүйлийг хийж байгаа. Би жоохон хүүхдүүдэд тусалдаг. Тэрүүгээрээ би сайн үйлсд нэгддэг. Би өнчин болон асрамжид байдаг. Би бүх хүүхдүүдэд туслахыг хичээдэг. Ийм болохоор би том болоод одоо би өөрөө хөгжүүд. Тийм болохоор би өөрөө том болоод би өөрөө хөгжиж дэвшсэний дараа би энэ 50-ны глобал үдирдэгч 2015 буюу энэ 50-нд 100% сэтгэлээр сурах энэ нэг ашиглаад би жоохон хүүхдүүдэд болон өөрсдийн энэ ирээдүг одоо өөрөө гараар бүтээхийг би зорьсон байгаа. Тэгээ та бүхэнд хамжилт хүсье. Заавал. Боловсрол сүйтэл виз глобал үдирдэгч сан үзүүлж байна. Намайг Цэндэш гэдэг 45 хүүхдэд Монгол улсын их сургуулийн 1-р курсын оюутан. Алтан гэрэл хүүхдэд зэрэглэн гэдэг. Би одоо шинэ зүүн өдөртөг чахлах сургуулийн 12-ын А-ын сурдаг. Намаа Нарал Тунглаг гэдэг. Би 19 настай. Би хэд хэдэн үедээ одоо 10 жил болж байна. Одоо голбол өдөртөгтэй сургуулийн 2-р курс. Хавыгийн хамгаалалт гэдэг. 20 настай. Мойсийн шинжлэх ухааны сургуулийн Америк судлалын 2-р курс оюутан. Манай зөвлөсөд мундаг шүү дээ. Гэтэл хүм нийгэм дандаа хараар гардаг л да. Би биндээ эвтэй найртаа хүний болохгүй гэсэн зан чанарыг өөрт нь шууд хилждэг, илэн талангүй ярьцдаг тэнэл байгаас юм шинж. Тэгээд харилцааны соёлтой өөрийн гэсэн нэг журамтай. Уу хамгийн наацханд гэдэг хэд ч ингэж гадаа гараад түү гэж хэлсэн. Энэ бол хамгийн наацх асуудал шүү дээ. Тэгээд нөгөө дараа нь төвжирлийн асуудал бол би энэ соёлтой асуудал гэж үздэг шүү дээ. Миний бодлоор би айгүй тийм нийтэж найз зархаг хөгжөлтэй байж чаддаг. Одоо тэгээд ерөнхийдөө яг нөхцөл байдлыг тааруулаад тий хүнтэй яг яаж харьцах хэрэгтэй юм бэ тэрийг бол мэддэг гэж хэлдэг. Сэтгэлээр уусан үед авч тест өгдөө шүү дээ. Юусе хоожил өгөнгөл тоглоулах тараа тэр бөмбөгөл чухал болохоос шүү дээ. Ян зүрийн юм гэсэн. Бас нөгөө давхар хараа сайжруулдаг шүү дээ. Нөгөө 10 жилээс эхлээд ч юм уу гадаад хэлэнд амар дуртай. Сурах юм чи 10 жилдээ орос сургалт өгсөд одоо болохоор бас англиний мэрэгчлэр сурч байгаа байхгүй яг 10 жилийн төгсөлтөө болохоор яг тийм олон улсын харилцааны мэрэгчлэлтэй болно гэж мөрдсөн. Тэгээд ер нь бол магистраараа цааш олон улсын харилцаагаар сурах тийм зорилготой байна. Хм хэзээч алдаж амж болно. Би тэрийг давж гарч өөртөө урам зориг өгч тэмүүлэл нэмтэл юм дэшэл явах юм дий. Тэрийг эсэргүүц зогссон л хүн амжилтанд хүрэх. Өрсөлдөгчд бол намайг бол хурцлан. За өрсөлдөгч гэж угаасаа хаанч хүнд ч байдаг. Тэгтээ яг ямар хөө өрсөлдөгч ахын байдаг гэдэг мэдгүй шээ. Би хүүхд танихгүй юм чинь. Тийм чин зөв үзээ далтай л гэж бодож байна. За сайн байцгаана бүгдээрээ. Сайн байна. За юуны өмнө өөрснийгөө сойрч энэ хүн нэвтрүүлэгт орж байгаад баяр хүргэе. Тэгээд өөрснийгөө төвчөн танилцуулаад эхлэх үү. Ер нь бол бас яг юу болоод өнгөрсөн энэ арийн тачаад хэцүү лээ. Айгүй их сандрал хэтээ. Намайг Цэндэ шигдэг. Одоо мөсөн 1-р курсын оюутан 19 настай. Шүгшний өмнө гараад их сандрал дим билээ. Намайг Алтангэрлээ хөхтө сэргэлэн гэдэг. Би 1999 оны 3 сарын 22-нд төрсэн. Тэгээ яагаад намайг сэргэлэн мэй гэсэн бэл эмээ өвгөөс гарсан хүүхдүүдийн хамгийн том эрэгтэй нь би. Тэгээ намайг
сэргэлэн цовгоотой цог толботой яваасаа гээд сэргэлэн гэдэг нэрийг харьсан байгаа өвөө маань. Айгүй сандрахсан. Зүгээр ингээл шүүгчнэр амир ширүүн байсан. Намайг Хосоорийн Нарантан уулаг гэдэг. Тэгээд би энэ жил 19 нас сурж байгаа. Тэгээд одоо голбол өдөдөг штэ сургуулийн 2 дугаар курст сурдаг. Тэгээд хятад хэлийг 10 жил үзсэн. Тэгээд би Амбул гэртээ долоолаа амьдардаг. Хүмүүс амир сандраад байх гэхээр амир сандрах юм байна гэсэн. Ширүү сандраа. So my name is Zikham Olan. Simply just Amka. This year I'm 20. I'm a senior year student of National University of Mongolia. The major is American Studies. I'm really people person. I'm really socially active person, how to say. And that's it, I guess. За баярлалаа. Тэгэхээр бүгднгээс нэг асуулт байна л да. Та бүхэн яг Монгол улс яавал хөгжчмөр юм шиг харагдаад байна гэдэг нь надад тавчхан ярьж өгөөч. Миний бодлоор бол одоо хүн болгон Монголоо гэсэн сэтгэлтэй хүн болон өөр өөрийн ухамсартай л байвал Монгол улс хөгжнө гэж. Яг уу Монгол улсыг хөгжүүлэх зөндөө зам байгаа тий бүгд ярьдаг. Одоо байгаль орчныг сайн хамгаалж явах хэрэгтэй юм шүү. Би харин хөдөө явж үзсэн. Хөдөө яваад тэгээд ингээ газар нутгийг ингээ харсан тэгсэн чинь жоохон айгүй газар сэндийцсэн нэг тийм муухай харагдчихсэн. Тэгэд бүгд амиамаа бодоо би хичээгээд явж ивэл хизээч хөгжихгүй. Өөр өөртөө л амийг арга цагаад ирээдүйн хооч юу ерөөсө бодохгүй. Балуй зүйлийн эдэс гэдэг тэрний шиг Монгол хүмүүр бол Монголын эдэс аа тэгээд Монгол хүмүүр өөртөө ухрах тий. А хэрвээ залуучууд ингээд сэтгэлгээг нь өөрчлөөд гой сэтгэлгээтэй болсон залуучууд Монголоор дүүрэн болчих юм бол хөгжих зам бол аянда маш олон гарч ирнэ гэж бодож байна. Нөгөө гур маань жоохон англиэр яриаггүй л тий. Гадаад хэлээр яриаггүй тэгээд жоохон сандарсан байлээ. I have a question for Anka Malgin. According to your profile, you speak Russian. Is that true? Yes. Yeah. How good is your Russian? Can you say a few words? In Russian, right? Yes, please. Меня зовут Ихам Голан. Мне 20 лет. Я учусь в Монгольском государственном университете, отделении английского языка. Я окончил русскую школу Galaxy и уже 4 года не говорю по-русски, поэтому немножко я, да. Ты был в России? Ты был. Когда ты был в России? Я не был в России. Изучал в Монголии. Да. Здесь, в Монголии. Да, хорошо. Одоо энэ шоунд амжилттай оролцоод scholarship авах юм бол та нар 50-д оцсороо та нар өөрснөө яаж даашиж, ямар мэдлэгээр яаж сурах тэр зорилгоо товч хэлээч. Хятадаар ярих гэж утсан. Гэхдээ яг ярих боломж бол алдаагүй. Би болохоор өөрө хятад хэлтэй. Тэгээд хэрэв 50-аар л явах юм бол одоо 50-аан ханзыг дахиж шинээр судалж үзнэ. Тэгээд давхар бас англи хэлээ хөгжүүлнэ гэж бодож байгаа. Тэгээд ямар мэдлэгээр сурах вэ? Биотехнологи инженерийн мэрэгчлэрээ сурах гэж байгаа. Одоо уран мөсний нэгдүгээр курс гэхдээ нөгөө мэрэгчлэл сонгоогүй ба. Сонголоор экологч. Хэрэв би тэнцвэл энэ экологч гэсэн мэрэгчлэр л psychologist гэсэн экологч гэдэг. Экологчор сурахлаараас хятад хэл сурах хэрэгтэй гэдэг чинь тэгээд хятад хэлийг дайчлаад тэгээд. Миний хувьд бол одоо энэ тэнцвэлээ ялчлаа гэж бодвол би цахилгааны инженерээр сурах зорилготой байгаа. Тэр Брайны асуусан асуултанд би хариулж чадаагүй. Сүлдний гарч ирчээд хариулт олсон. You're all competing for this scholarship, but if you don't get it, right? If unfortunately you don't get it, how will you react and what will you do to better yourself for next year? Ойлгоод ойлгосон. Яг нааг энэ асуултыг яг дээр асуусан 7 дахь зүгүүн бас. First of all, I'm gonna doubt myself. I really love to doubt myself because by doubting myself I can improve. So like if I don't get selected as a participant of this show to get a scholarship, I'll doubt myself and try to. 1 year is really short time and I really love being busy and productive, and this like upcoming this 1 year I'll try as much as I can to improve myself and then yeah be the best like version of myself. Yeah. Uh-huh. Good. Okay. За баярлалаа та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Оргил өд тэмүүлэгч хөгжил дэвшлийн дуу хоолой. Глобал өдөртөгч 2015 шоуны нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч, боловсролыг дэмжигч Skytel Group. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч, хамгийн өргөн 3 жи сүлжээ Skytel Group. Боловсрол сувд виз глобал өдөртөгч сан үзүүлж байна.
Гүү гэдэг. Энэ жил 17 настай. Өвчтэй сургууль сурдаг. За, намайг Лав сүрэнгийн Ихтол гэдэг. Олон улсын Улаанбаатарын сургуулийн Английн багшийн 3-р дамжины найртай. Төгшинбатын Уянга гэдэг. 17 настай. Амгалан цогцлбор сургуулийн 12-ийн Б ангид суралцдаг байгаа. Намайг Инх хотын Батчимэг гэдэг. Би оюуны төлөв сургуулийн 12-р ангид сурдаг. Хүүхдийн сэтгэлийг нээж өгөх, одоо хэлж чадахгүй байгаа үгийг хэлүүлэх гэсэн тийм том зорилготой зорилт нэвтрүүлэх юм болоо гэж бодоод, ер нь миний чадвар хэдийд явж байгаа бол бус уян хүүхдүүдээс хасрагдж явж байгаа болов уу, ижил төвсөнд явж байгаа болов гэж ер нь нээж үзэх гээд энэ нэвтрүүлэлт оролцож үзсэн. Би ер нь багтаал юмхнаар юм хийдэг штэ тийм хүүхэд байсан гэд цаасаар оо нуглаас хийдэг ч юм уу тийм тэрийгээ тэгээд ангийн хүүхдүүд 54-өөр зарчдаг гэсэн байхгүй юу. Чөлөө цагаараа найзуудтайгаа уулзах, бүжгээр хичээлэх, бас сорбан семинар хичээлэх дуртай. Миний үеийнгийн найзууд одоо ингээд ийм нөрөнд хамт сууж байгаа бүх хүмүүс боловсон, социалист нэгнээс ардчлан нэгнээс хэлчихдэг өнтөр нэгт юм одоо юу юм чинь боловсон зантай гэж ярьдаг да. Тийм гадаадын соёл одоо зөв автж чадсан гэх юм уу? Цаа чанарыг одоо надад мэдрүүлж чадлаа. Сэтгэлээр унсан үедээ бас өөрөөсөө илүү амжилттай байгаа юмсыг хардаг. За мөн одоо өөрөөсөө доор байгаа хэцүү амжилттай юмсыг хараад надад энээс илүүх боломж байхад би ашиглаж чадахгүй байна гэж бодоод бас тэрнээс бэрчгэж авдаг. Биний хэсэг дээр ингэж бичижсэн. Монголчууд одоо ингэж пүүз, спортлог хөвч маш ихээр өмсөж байна. Энийг яагаад монголчууд бид нэр өөртөө үйлдвэрлэж болохгүй гэж энийг бид нэр өөртөө шийдэх ёстой. Монгол пүүз үйлдвэрлэх загварлаг Монголын спортлог монголчуудыг би бүтээхийг хүсдэг, мөрөөддөг, зорддог. Өөнийхөө төлөө би хичээх болно. Би нэг зүйл дээр нэмэлж авт юм. Энэ бол Монголын боловсролын систем. Яагаад монгол хүүхдүүд гадаад орныг зорж өндөр боловсрол эзэмших ёстой яа? Яагаад гадаад орны хүүхдүүд Монголдо ирээд өндөр боловсрол эзэмших болохгүй гэж бодоод энэ олон улсын харилцаагаар илүү их өөрийгөө хөгжүүлээд Монголын боловсролын системийг өөрчлөхийг хүсдэг. Өдөрөө сайн байна уу? Сайн байна уу? Өнөө reality show Tate Model. За, unit руунд танаар Оренго танилцуулаач. Ярэл ирэнгүүд ер нь сандрал арилаа л ихсэн. About myself. Мм. Окей. Мм, 我叫 Мэнгэн. 我今年 17岁. 我学的育才中文大学. Тэгээд эхний хэсэгтээ жоохон дуулсан байгаа. Тэгээд хоолоо гарч өгдөг бас тэгээд Би 100% өөртөө итгэлтэй хар дэгүр дэгжин тэр охин сайн байцгаана уу өөртөө итгэлтэй зоригтой тэмүүлэлтэй супер охин ирлээ. За ингэж намайг Уянга гэдэг. Би 17 настай. Амгалан цогцлбор сургуулийн 12-ийн Б ангид суралцдаг байгаа. 100% гэж үнэлэх юм бол 80% тал үзүүлж чадлаа. Өглөө өсөөд тэмдэглэлийн дэвтэр дээрээ би хийх ажлыг бичдэг. Аа тэгээд хөслийн самбартай хөслийн самбар дээрээ би юу гэж юу наасан мэ гэхээр гадаад орны зургийг наасан байгаа мөн смартфон наасан байгаа одоогор болохоор миний ухаалаг утас маань бийлсэн байгаа одоо ингээд магадгүй цаашлаад гадаад улсад суралцах тэр өө таалга маань надад бас нэгдэх байхаа гэж би бас бодож байна. Now I'm going to sing the cab song. I got my ticket for the long way round, two bottle whiskey for the way, and I'm sure Ruth likes some sweet company, and I'm leaving tomorrow, what you say, when I'm gone, you're gonna miss me when I'm gone. You're gonna miss me by my hair, you're gonna miss me everywhere, oh, you're gonna miss me when I'm gone. А ти би шүүгч надад сая яагаад энэ cab song-ыг дуулах гэсэн ингэ тасалсан баггүй. Тэгэд би болохоор яг энийг нөгөө би яг 2 хоногт яг сурсан л та бүтэн. Тэгэд тийм болохоор магадгүй бас илэрхийлээд бас энэ нэг юм тууштай байгаа байдлаа бас энэ дуугаар илэрхийлээд гаргаж байгаа юм болоо гэж бодож байгаа. I also since I sing the song cab song I wrote some my information around the cover of the cab and there is my hobbies dreams
goals and my GPA. So Mongolians don't offer the cab or anything like it did, don't offer without any food. So I just prepared some two candies and Mongolians don't offer anything. Food. Okay. It is my introduction. Thank you. Бага зэрэг сандралтай байсан. Гэтэ үзүүлэх гэж бодсон юм аа үзүүлж чадсан гэж бодож байна. Нью хава жав бат чимэг. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намаг их хотын бат чимэг гэдэг. Би өөрийгөө хинбэ гэдгийг тодорхойл, гурвуугаар тодорхойлвол би хөдөлмөрч, хичээнгүй, сонирхолтой. Гэтэ ингэж хэлгээсээ илүүтэйгээр би та бүхэнд өөрийнхөө хинбэ гэдгийг харуулж болох уу? Би бол яг л энэ чихэр шиг. Чихрийг задлаад дуусах хүртэл нь чихэр үнэхээр амттай, сонирхолтой, өөртөө татаж дурлуулж чаддаг, дахиж идэх хүсэл төрүүлж чаддаг. Яг үүнтэй адил би амьдралдаа энэ насан туршдаа өөрөө амттай, сонирхолтой хүн байхыг тулд энэ хүртэл хөдөлмөрлж байгаа. Би нөгөө гураасаа чэж бодлого үзүүлсэн. Тэрнгээрээ ялгарна гэж бодчих. I want to request you your phone's calculator. Can you use your calculator? Yes, you can. Yes. So, та хоёр оронтой өөрийнхөө доошоо хүссэн тагаа надад хэлээд би чэжээрээ хариуг нь хэлнэ. Яа гэнэ? Та тооны машин нэрээ хоёр оронтой хүссэн тагаа хэлээд доошоо тагаа хэлэх юм аа. А? Яах гинэ? Хоёр оронтой тоо би. Одоо тавтамжтай хэлэх байхгүй юу? Би бодно. За. Доошо хитэн мөрч хамаагүй. За. За. 78. Би өөрөө нэмэх юм уу? Эсвэл чи өөрөө хэлэх юм? Та нэмэж хасчих. Би бол нэмэн шүү дээ, тий? 54. 89. 12. За тэнцэн. 233. Зөв. За, ямар юм? Монгол хүмүүс надад нэг юм хэлсэн. Одоо ингээд энэ орж байгаа хүмүүсээс ер нь ингээд таалагдж байгаа хүмүүс ийм нэг байна гэдэг хэжсэн. Тэр нь айгүй таалагдж байсан. Мөнгөн хүүд хэлэхэд яг энэ олон 100 гаруй оролцогчдоос ингээд интервью аваад шалгуултанд оролцож хат бас надад таалагдж байгаа оролцогч нэг байна гэж хэлмээр байна. Тэгэхээр чамд амжилт хүсье. За баярлалаа. За амжилт хүсье тав хүн. За. Боловсрол сүйтгэл виз глобал үдирдэгчсэн үзүүлж байна. Сайн байна уу? Наваг Балтын Ариун гэдэг 18 настай ВЦ Бүрэндүн сургуулийн 12-ын Б-ын сурагч юм аа. 50-аад болохоор надад үнэхээр сонирхолтой санагдсан. Учир нь ингээд би 50-аад 1 сар өөрөө байсан. Тэгээд 50-ааны их сургууль угаасаа өөрөө очих гэж зорилготой явж байгаа. Тэгээд айгүй том боломж болохоор энэ удаа энэ тэмцээнд орохоор болсон. Миний ирээдүйн зорилго бол эмч болох, Сидней хөндөний эмч болох. Тэгээ манай өөрөө хавдар судал ажилладаг. Тэгээд өөрөө мис заслын эмч. Тэм учраас ингээд маш их нөлөө үзүүлсэн надад. Тэгээд том болоод аав шигээ аваас илүү сайн эмч болохыг хүсдэг. Тэгээд би ингээд хамгийн сүүлийн оролцогч байсан. Тэгээд ганцаараа орсон. Тэгээд их удаан хүлээсэн, бас их сандарсан. Тэгтээ яг ингээд ороо шүүгчийг хараад ингээд шүүгчэр ингээд амар сайн ингээд амар гоё найрсан нэмлээ. Тэгээд би сэтгэл санаа айгүй гоё тайван болсон. Сайн байна уу? Өөрийгөө танилцуулаач. Сайн байна уу? Би Балтын Ариун байна. Өөрийнхөө зорилгоо зорилдоо ингээд глобалын 2015-д яах гэж орсон, тэгээд ямар зорилготойгоор орсон гэдэг нь маш тодорхой хэлж чадсан. Монгол улс болохоор Цэжний хөндөний мис заслын эмэгтэй хүүхдүүд их цөөхөн байдаг. Тэгээд би илүү их хүүхдүүд ингээд Цэжний хөндөгөөр сураа сайн эмч болоорэ гэж хүсээ. Тэгээд би өөрөө Цэжний хөндөний эмч болоё гэж бодож байгаа. Тэгээд ингээд Монголдо хийж чадахгүй хаалганыг ингээд одоо 50-аад юм уу гадаадд сурчаад Монголдо хийх боломжийг бүрдүүлэх болно гэж байна. Яг хятад хэл сурмаар байна уу? Нэгдүгээр ангиас эхлээд
уулын аавын хүчээр сурсан л та ингээд чи хэтэд хэл сур гэд. Тэгээд сурсныхаа хойно ингээд хэтэд хэл үнэхээр их сонирхолтой хэлэн бэлээ. Тэгээд маш олон хандтай бүр тоолж баршгүй хамттай. Аа миний бодлоор би шүгчтэй өөрийгөө бүрэн илэрхийлж чадсан гэж бодож байгаа. Тэгээд намаа дүгнээд ингээд оруулах ха. Энэ орцож 100 гаруй хүүхдийн дундаас бол яса өөрийгөө зөв илэрхийлж өөрийнхөө зорилгыг сайн танилцуулж чадсан цөөхөн орсоч нэг байна гэж би чамайг үнэлж байна. Баярлалаа. Тэгээ нэг асуулт байна. Чи хятад хэлтэй гэсэн хятад хэл дээр чи хятад хэл дээр мэдээллүүдийг авч өөрийгөө сурч боловсруулж чаддгүй. Интернетээс ямар одоо их сурвалжуудаас. А за. Би ол өөрийгөө чадда гэж боддог. Тэгээд хятад хэл дээр би их ном уншдаг. Тэгээд ном унших тусам ингээд хэлний мэдлэгчээ сайжраад ингээд ялангуяа дүрм дээр тэгээд бас үгийн баялаг дээр амар сайжраад ингээд явдаг. Би энэ хүн шоуд өөрийнхөө хамаг чадлаараа дайжлаа сайн оролцох болно. Би энэ шоуны ялагч болно. Нэвтрүүлгийн ерөнхий бэлтгэгч хамгийн өргөн 3G сүлжээ Skytel Group. Шилжилтийг мэдэр Sixt автомашины төрөөс. The Blue Sky. Үндэсний үйлдвэрлэгч Basewood-ын Огцлогийн үргэлжлэх тэдний хүсэл мөрөөдөл зөвхөн энэ нэвтрүүлгээр хязгаарлагдахгүй. Ялагдал үргэлж хүнийг илүү хурцлж, араас нь түлхэж байдаг бол ялагчд илүү нэхур, ухаантай байхыг шаарддаг үлээ. Ингээд бүх оролцогчдоо дараа дараагийнхын дугаарт амжилт хүсье. Глобал өдөр төлөвлөж 2015 шоуны ерөнхий ивент идэвхтэгч, боловсролыг дэмжигч Skytel Group.